부분은 이제 좀 스벨 댓글도 일단 그 저를 생긴 저를 생긴 저를 생긴 그냥 세이스스 기브레인을 더 일단 더가 자 비브레인 기브레인으로 이제 빛이 그 스킬 줄 수 있다 싶어가 절대 오는 도인 어떤 비트 워스 오인 저들 다음 또 제가 올 때는 그때 다음 또 절대 비트 워스에 아마 중국인 배우들 요구부터 더 리미시티부터 더 이렇게 테이션 좀 더 들었어가 자 그래서 만한 네시티 올 때에서 더 또 이제 아 두스레만 네시티 올 때에서 이제 또 혹시나 오늘 사실 이렇게 또 마셔 와서 우리들한테 대비는 어떤 오리엔터로서 이나 또 스킬을 미치게 스킬을 가져서 이내 이제 저기 하나 한국인 것 같아서 이제 먼저 스킬 내 좋은 여기 저를 생긴 어떤 만화 어떻게 역시 아 그게 역시 그때 저를 생긴 어떤 비는 스킬 내 좋은 여기 내수 지금 그냥 오게 됐잖아. тэтгэлэг авч байгаа. Тэгээ манай Монголын хөтөлбөрөд шилжиж байгаа залуучууд бол бүгдээ 5-5-аараа 5-7-аар ангуудаар жижиг төслүүдийг хийдэг. А жилдээ нэг 25-30 төсөл бол ямар ч үсэн ийм их жижигхэн төслүүд таардаг. Тэгээ энэ жилийн нэг онцлог нь би энэ хөтөлбөрийг аюулгүй цаашаалтаа хүлээж авсан нь болохоор жил болгоо хөтөлбөр нөгөө хөгжлийн бэрхшээлтэй, цэцэрлэг сургуулийн хөтөлбөрүүд ингээд тэгээ агарын хөтөлбөрүүд ингээд илүү нөгөө яг тулгамцсан а мэдээгээр өдр болохын яригдж байгаа тэр сэдв рүү бол маш их орлог. А тэр нь ч бас зөв. Гэхдээ энэ археологийн олбор энэ түүхэн энэ дурсгал зүйлээ бас бид нэр автомас хэлээд бодож хамгаалж яг тань шиг залуучууд намжиг залуу хүн өөртөө хайрч явахгүй бол ирээдүйд улмал одоо хэцүү асуудал болж ирнэ. Хамгийн наад жишээ л одоо төрөлч рүү гараад мөшин ад руу ингээд авирмалтаа тэгэл юу яах вэ гэж бүгөө зүгээр самбар шиг тийм тэгдэм онд энэ найзуудтайгаа ирлээ. Скул түрүүний хэлсэнчлаа тэр нэг хэл байлаа гэж бичсэн байдаг тийм. Тэгээ хог могийг бол үнэн тандахгүй тайлдаг. Миний дүүнэр бид нар одоо өнөөдөр эхлэхээр тийм одоо тийм газраар аялчихсан ч гэсэн ганц ч гэсэн хогийн аваад явчих сэтгэлтэй тийм хүмүүс хэсэгээ хүмүүс их ч гэсэн энэ бүхтэг маань бий болгоё гэдэг энэ төсөлийг хэрэгжүүлж байгаадаа маш их баярлалаа. Тэгээд дэмжиж байгаа та бүхэнд бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мобизийн бас нэг оюутан бидэнд зориулж одоо нөгөө бит бос үг болох одоо хөөгөөр энэ хөө одоо төслийн үйл ажиллагааг нээж өгнө үү гэж ярилж байна. За бүгдээр бид нэр өгөх юм яа. Энэ үйл ажиллагааг хүндэтгэж та бүхэнд баярлалаа. Тэгээд Монгол маань фитнес үйлчилгээ маш олон үйлчилгээтэй. А Монголын бүх соёлыг болохоор бит ба бит бос гэж хоёрыг гэж байгаа. А энэ бит бос соёл болдог. Хөвгий а шингэн ба ахиад үйлчилгээ. Монгол улс төгөл соёлын талаар одоо олон улсын ямар гэрээ конвенцэд нэгдэн орсон байдаг юм бэ? За, нэгдүгээр бид нар зэрлэг бүргэлдэхүүний үед соёлын үеийг хамгаалах тухай Гаагийн конвенц. Энэ бол эхний он дандаа нөгөө энэ конвенцэд батлагдсан юм шиг. За, Атлантын хаалтанд байгаа нь манай улсын нэгдэн орсон он юм шиг. За, яа юм бэ? За, бас нэг энэ дэлхийн хувьд орж байгаа нэг туршил болохоор баримтлал үед орсон гэж боддог. Баримтд өгдөг өнөөдөр бас манай улсын хэмжээнд таван дурсгал энэ дэлхийн өвөртгцэн байдаг байх нь ихэвчлэн бол ном судрын аа гэсэн байна. Тэгэхээр энэ 20 хүртэл одоо яг нь соёлын өвөрт орцсон байгаа юм зү, тэ? Тэгэхээр энэ зүйлүүдийг бас бид нэ анхаарч байгаа өөрөөр хэлбэл тэр уламжлалт эвдэхгүйгээр аль болох сайхан хангаад чинь орчин үйлчилгээ ч гэсэн хэм дотор яг нь эртний үндэсний Монгол онцлог нь үеийн тухайн байж байгаа гэдэг цаа ойлгож байгаа юм. Ондоо багшийн хэсэг хөрөнгө найрын зам үүн болох гэсэн яаж вэ? Яаг
хамтдаа нийтлэг болсон. Тэгээд нөгөө нэг асар юм одоо нэг бүгдийн ашиг үүтэй дээ. Тэгэхээр бидний одоо энэ гол зорилго нь юу гэдэг вэ? Нөгөө хамт зүрээс одоо тэр ойр дээр ястунгууд ямар амсгалтай яг тэр дарамт оруулах юм бэ? Тэр уламжлаа авах үүдлэг одоо бидний соёлын үе хамгаалцаагаа гол одоо Энийг одоо яг хэн бичиж байгаа юм бэ гэж асуусан тийм. Бид нэр өөрсдөө бичиж байгаа байхгүй энэ дэр. Чи битэй хоёул авч бичсэн байхгүй энэ 314 ч юм уу энэ дэр. Тэгэд бүгдээ энийг одоо ингээд хадчих одоо ингээд хамт найзуудтай явж байгаа. Энийг одоо чухал юм аа гэдэг одоо ингээд ойлгож байгаа чинь чи одоо ингээд бус найзуудтай наач болж чухал. Энэ бол үндэсний аюулгүй байдал. Айтхан бол үндэсний эдийн засгийн бас бас чухал нөлөөд гэдэг юм яг найзуудтай түгээн зөвөрөл одоо тийм мессежийг асуусан байхаа гэдэг танаас итгэлтэй. Тэгээд муу хоёр багштай маш их баярлалаа. За тэгээд манай хоёр багштай асуултууд байна уу? Хоёр дахь бит хос ойл гэж одоо манай зөрг сангийн итгэлтэй хоёр дахь багш зэрэг багштай дээд боллаа. Soy Hinoa, I am Hamasai, Soy Hinoa.